байна уу? Байна уу? Тэгээ. Аа, сайн байна уу? Оюун эрдэнтэй ярэ. Аа, би байна. За, сайн байна уу? Юуний юм танд хорво дэлхий дээр хэн болж мэдлсэний баярт мөч. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Баярлалаа. За, тэгэхээр би яг одоо тантай FM радио дэлгэнээс холбогдож байна. Энэ цаг мөчид радио дэлгэнээр дамжуулаад танд хайгалж илгээсэн утастай айдын мэдчилгээ ирсэн юм байна. Оо, за. Тий, тэгэхээр та утсаа барьж байгаа дэр мэдчилгээг дуустал нь хүлээн аван сонсоораа. За. Урагшлах амьдралд нь гэрэлгээгээ учрах бэрхшээлтэн зориг дэмж санаа нарын сонсон бүхэн дандаа бүтэж биелж байх болтугай химээгээд. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа дүү оюун эрдэндээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё гэд энэхүү мэдчилгээг хүдрээ ахаасна гэж танд хаяглаа илгээсэн байна. За, баярлалаа. За, тэгэд магадгүй яг одоо биднийг бас хүлээн авсан сонсож байгаа мэдчилгээ дамжуулсан хүдрээ ахта хандаж юу гэж хэлмээр байна? Тэглэг байхаа. Тэгэхээр танд зориулаад анхан айлууны уран бүтээлээр төрсөн өдөр дээр нь бас баяр нэмээ, төрсөн өдрийн дууг зориулъя гэсэн байна. За мөн дүүгээс манаас өөрөөс нь сонсохыг хүсэж байгаа дууг нь асууж яваад явуулаад өгөөрэй гэсэн юм байна. Тэгэхээр оюун эрдэнэ маань эхний дуугаа сонсож байгаа хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож байгаарай. За тийм. Үзэгслэн гоогоор өөрийгөө чимглэж үргэлж ийм өнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэй. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай. Гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье гэд бидний хамтдаа хүлээгэн сонсох чинь анхан айлууны уран бүтээл төрсөн өдрийн дуугар оюун эрдэнэдүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хүдрээ ахаас нь зориулж байна. Хамтдаа хөл аван сонсгоо. Нэг дууны араас эргээд уулзъя Оюнерднээ. За. Чи талан тарахтаа үргэлж нэмсэглэж яваарай. Бүдэрч унсан чулууга хараадч инээж яваарай. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний л төлөө хөдлөж байдаг болохоор тэр шүү дээ. Будан тэн орчин чамайг бусдыг өөрөөсөө илүү хайрлаж сураарай гэж. Бурхад чамайг эмгтэй хүн их хүн болгосон билээ. Өглөөс өрөөд үргэлж нэмсэглэж яваарай. Өнөөдөр хоёр маргаашаасч үнцэнтэй байдаг юм шүү. Тэр зүдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Оюун эрдэнэдүүдэд зориулсан өдрөө хаас нэлгэж байгаа баярын мэдчлэгийг хамтдаа сонсож байна.
Аз үргэлж юм чинь гээж жаргал үргэлж харсан чинь туяарч хайр үргэлж зүрх сэтгэлд нь бэлгэл бол одоо бэлхэн болгилж байх болтугай хэмээгээд бидний хамтдаа хөлөө сонсож байгаа айдууны мэдчилгээг оюун эрдэндээ зориулсан илгээж байгааг хамтдаа сонсож байна. Харин одоо мэдчилгээний хэлсэнтэй бас эргээд холбогдсон байна. Байна уу? Байна. За, магадгүй их гинтийн байгаа бах. Тэгээ тань зориулсан мэдчилгээ маань үргэлжилж байна. За, хүү баярлалаа. За, харин одоо таны сонголтоор цаашаа уран бүтээл таны баяр дээр баяр нэмэх гэж байна. Ямар дуу сонсох гэж байна? Ну, тансаг гэдэг дуу сонсох юм. Тансаг гэдэг дуу? За. Тансаг аа тий. А рапорын тансаг мөн үү? Аа мөн. Тэ энэ хоёр дуу байсан тий. Тий. За тэгэд а баярын өдрийг хэрхэн тэмдэглэж байна? Нэмэлт тестээ болохоор одоохондоо тэмдэглэегүй шинэ. За ямар ч хэлсэн мэдчилгээг бас хүлээвэн сонсөө. Өнөөдрийм бас энэ мэдчилгээ танд бас нэг онцгой магадгүй гоё дархлаа сэргээсэн гинтийн бэлэг болж чадж байгаа болох уу гэж бодож байна. Тэгээд хамтдаа мэдчилгээг сонсцгоё. За баярлалаа. Амсгалхын үрдэл өрхөн санайда Амьэрлэн гуй энэ дээр шанайда Артасан гүлрүүш төрхөн нарайда Ам байхда нөгөө хаагүй харих та Эда Татан нарилца Ханас Бэстэ Ханас Чамайг өмэлэй Чамайг бас өрүүлэй хэлэй Чамайг бас төрлөө нэнэлэй Эна, эна Ам байхэн толголон үлэй Би хүлээн цаг хүхцал байрж дээлэг ганц үлээн Хүлээн зүрхнээ дүүээн Тэр зүүээн сонгсон байн бэйби үүээн Зүрх дүүээн тэр зүүээн сонгсон байн бэйби Төсөлн шүүргээч, өнөрхөж яхар шүүргээч Энэ бол харшатасан хүүргээч Энэ дүүрлал дүүг сүүрлал юм байна бид дүүрлал Энэ дүүрэл энэ сүүрэл гэцэйгэл үүрлал Амсгалхан үрдэл үрхөн санайда Амэрлан гуй энэ дэр шанайда Артасан гүлрүүш дүрхөн нарайда Ам байхда нөгөө хаагүй харих та Эда Тата нарилца Ханас Бэстэ Ханас Сэтгэлээ өхүү зүүлвэл үргэлжээ нээлгэн Сэтгэлээрэ бай гэвэл би хамгийн чин нээлгэн Амлээ би чамтай зауэл Би чамтай амлээ би чамтай байнхан Амлээ би чамтай зауэл Би чамтай амлээ би чамтай байнхан Зүрх нээл дүүээн Тэр зүүээн Сонгсон байн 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 Амьдрах энэ хэр насанд нь зовлон гэж бүү байг э ажиллах их хөөсд нь амжилт хүтэлээр дүүрэн байг сурах их эрдэмтэд нь хязгаар гэж бүү байг хийсэн бүтээсэн зүйлэн дандаа өрт нь алдаргав яг авчирч хийлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон өлдөж явах болтугай төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэ гэд оюу эрдэмтдүүдэд зориулсан өдрийн хаас нэлгээсэн баярын мэдчилгээг төрсөн өдрийн баяр дээр нь бас гинтийн бэлэг болгож баяр нэмлээ тэгээд
Ямартайч мэнчилгээгээ бас хүлээж авч сонслоо байна уу? Байна. За танд зориулагдсан мэнчилгээ маань энэ хүрлээ. Мэнчилгээ таалагдав уу? Таалагдлаа, баярлалаа. За гэр бүлийн хүмүүст хандаж юу гэж хэлмээр байна? За бүгд нь хайртай шүү. Өдрах та бас хайртай шүү. Баярлалаа гэж хэлсэн. За тэгэлгүй яах вэ? Сайн сайхныг хүсээ. А тоотхой бас сайн одоо бие эдгээгээд илааршаад гараараа тэгээд сайн сайхан үгсээ эрүүл их үгсээ сайхан байлаа баяртай.